Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт эцэг эхчүүддээ энхрийн бяцхан үрстээ 9 сарын 1 хичээлийн шинэ жилийн баярын мэнд хүргэе. Танай хүүхэд өнгөрсөн зун хэр өндөр болсон бэ? Та хүүхдээ сургуульд нь хүргэж өгөхдөө анзаарсан уу? Таны хүүхэд ангидаа хэдэд жагсаж байна вэ? Та хүүхдийнхаа өсөлтийг ямар нэгэн байдлаар хэмждэг үү? Таны хүүхэд сүүлийн нэг жилд хэдэн сантиметр өссөн бэ? Хэрэв таны хүүхэд сургуулийн насны хүүхэд болбол жилд дунджаар 4 см ба түүнээс дээш хэмжээтэй өсөж байх ёстой. Хэрэв түүнээс бага өсөж байвал та хүүхдийнхаа өсөлтөнд анхаарч өсөлтийн нарийн мэргэжлийн эмчид хандаарай. Таны хүүхэд ангиараа жагсахад дунджаас доогуур жагсаж байгаа болбол та хүүхдийнхаа өсөлтөнд анхаарч өсөлтийн нарийн мэргэжлийн эмнэлэгт хандаарай. Хэрэв таны хүүхэд өсөлтийн нарийн мэргэжлийн эмч, нарийн мэргэжлийн эмнэлэгт хандах шаардлагатай байна гэж та бодож байгаа болбол 11 жилийн туршлагатай Монголд анхдагч Тод ээч хүүхдийн өсөлтийн клиник эмнэлэгт хандаарай. Баярлалаа.